Hello, hello, hello. За, окей, ингээд намайг бараа соль гээд бар грип хоёроо соль гэдсэн болохоор би ингээд захиалсан бар грип хоёр маань ирсэн. Тэгээд солих гэж харагдана. Тэгээд нэмээд педал захисан. Уг бол миний педал ингээд төмөргүй болохоор шууд ингээд гулгуулаад байсан. Тэгээд хутга гаргаж ирээд сайхан бараа онгойлгож задаж үзэж байна. Yeah, ингээд сайхан. Тэгээ би энэ дээр онгойлгох гэж зовсон. Тэгсэн манай хүн ирээд ингээд аль ингэж онгойлгох ингээд цэвэр монгол арга гээд дахиж гаргаж ирээд. Тэгээд нэмээд хэрэггүй эцтэй гуутууд нь тэгээд шууд уралдаа гэж. Тэгээд ийм карбон үгүйг нь шалгаж, тэгээд карбон биш л байсан л даа угаасаа яаж бодсон. Тэгээд бараа хийж байгаа үеийнхээ бичиж авсан байна. Тэгээд ингээд сайхан бараа хийгээд юмнуудыг чангалаад. Тэгээ би энэ дээр нэг асуудал гарсан. Миний урд талын арааны шүрүп таараагүй. Тэгэхээр нь зэлэг за ингээд сул хэвээр нь явуулах ёстой гэж бодсон байсан чинь манайхан Joy оръё гээд Joy дээр дугуйгаа хийлээ. Тэгэхээр нь Joy ороод сайхан таарах шүрүпээ олж авсан байгаа. Тэр нь ч надад таалагдчихсан. Үгүй бол ингээд элдэв янзын баранд хийхээр таарахгүй байсан байхгүй тэр шүрүп. Тэгээд яг таарах шүрүпээ авчихсан болохоор за окей явцгаах уу гээд сайхан day 6-гаа бичиж явсан. Өдөр 6 дахь өдрөө сайхан. Тэгээ бичиж авч явангуутаа 6 дахь жоохон баарандаа тасаагүй л дээ. За тэгээд нэг иймэрхүү байлаа. За bye.